Хамгийн эхний контент болох нэгийн эсрэг нэгийн маань оролцох дөрвөн оролцогч маань яг одоо зогсож байна. Бүгдээрээ танилцъя. За, нэрээ хэлээд явчих уу. Цэрэнданд гэдэг. Бэлгүү. За намайг Санаа гэдэг. Даваажаргал гэдэг. Даваажаргал. За, Даваажар. За, ингээд дөрвөн оролцогч маань байгаа. За, одоо бүгдээрээ шодоод хэн хэнтэй тоглохоо үзээд тэгээд эхний раунд болохоор 5 оноо хүртэл за юу. 3-аас 2 оноо, дундаас 1 оноо. За, тэгээд финалд гарах юм бол 7 оноогоор тэгээ адилхан 3-аас 2, дундаас 1 оноо. За, тэгээд ялсан хүн маань 50 мянган төгрөгийн эзэн болох нь. 1 2 3 и. За, та 2 та 2. За, та хоёр хуруудаад хэн бөмбөгөө авах үзчих үү? За. 5-1. Дундаас шидсэн, амжилттай 1-0. 3-аас шидсэн, амжилттай. За, биеийн хүчийг ашиглаж доор орж байна. Амжилттай. За, доошоо орохгүй залж орж чаддаггүй дээ. Тэгээд дундаас хүчээр шидэлт хийгээд байна. За, дайраад орсон, эргэсэн, бөмбөгөө алдсан, самбарцсан, оноо авсан. За, зөв шидээ дуусгах юм биш байна. За, шидсэн. Яа, амжилтгүй. За, адил 3 байгаа. Дайраад орсон, дахиад эргэсэн. За, 4 3. За, оноо авал хожлоо. За, дахиад дайрсан баруун талаараа. За, амжилттай. За, гараач. За, гоё тоглолт боллоо. За, 3-аас шидэх дуртай байгаа. Шидсэн, буцаж байна. Дундаас шидсэн, амжилттай. Дахиад 3 шидэлт амжилтгүй болсон. Хурдан гараад орсон. 2-0. Гурваас шидсэн, амжилттай. За, зураастай байсан юм уу? 3-0. За, 3-0 байгаа. Амжилттай. За, 5-0. Финалийн тоглолт. За, сэтгэл хэр байна? Хожино гэж бодож байна. Эвгүй. Эвгүй, яагаад? Ер нь сайн тоглолт та. За, одоо эвгүүнээс ярилцлага авъя. Юу гэж бодож байна? Хожих уу? Ярьж байгаа. Биелүүлэхээс гэж хайж. За, амжилт хүсье. За, хурдын эсрэг биеийн хүчний тоглолт яваад байгаа. Зүүн орсон, амжилттай. Шидэлттэй байгаа даа. Дахиад зүүн орсон. Амжилттай. За, дахиад зүүн орох нь уу? Спин эргэсэн, эргээд шидсэн 3. 3 шидсэн, амжилттай. За, доороос оноо авсан 5-1. За, 3-аас шидвэл дууслаа. Шидсэн, амжилттай. За, баяр хүргэе. За, сэтгэгдлээ сонсъё. Одоо гоё юм дөө. Гадаа тоглож. Гадаа тоглож байгаа бол мөн. За, хэдэн жил сагс тоглож байгаа лээ? 5 жил. Хождог баг байна уу Монголын лигээс? Бишрэлт металл. Бишрэлт металл одоо финал дээр хоёр хожигдсон. Ялж чадна гэж бодож байна уу чи? Гайгүй хайлж чи. За, баярлалаа. Ялагчийнхаа шагналыг бас мөнгийг шилжүүлье. За, ингээд Obnas Hope YouTube channel байлаа. Тэгээд subscribe, like, share, comment бичээрэй. За, баярлалаа. Баяртай. When I come.